За, сайн уу аав ээжээ. Энэхүү бичлэгээрээ дамжуулан үр хүүхдүүд нь ач зээн занаар нь нэг сэтгэл, нэг зүрхээр аавдаа өвөөдөө төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэж байна. Хүүхдүүд нь тандаа хайртай шүү. Бидний төлөө халуунд халж, хүйтэнд хүрч, хүнд хүчир ажлыг нуруундаа үүрч байгааг тань та хоёроосоо хангалттай ихээр харж бахархаж явдаг юм шүү. Ааваа ээжээ. Та хоёр заримдаа ядарч сэтгэлээр унах үедээ үр хүүхдийнхээ төлөө дахин дахин босож тэмцэж байгааг харж үлгэр дуурайл авдаг юм шүү. Та хоёр минь тэр их хичээл зүтгэл, хариуцлага хүлээж байгааг харж амьдралын бодит туршлага хичээл заалгаж байдаг бид бас азтай хүмүүс шүү. Гаваа, Янжаа, та хоёр минь бидний түшиг тулгуур хэзээ ч хаана ч байсан хамгийн найдвартай ар тал минь болж байдагт баярлалаа. Та хоёрынхоо хөдөлмөрийн хүчээр бид дулаан гэрт амьдарч, юунд санаа зоволтгүй сурч, боловсорч, хөгжиж, мөрөөдлийнхөө төлөө гэр бүл зохиож, мөрөөдлийнхөө төлөө ажиллаж, амьдарч, ач зээ нарыг нь төрүүлж, өсгөж хүмүүжүүлэх гэж хичээж л явна. Бидний инээмсэглэл бүрийн цаана та хоёрын минь хөлс хүч бидний төлөө гэсэн золиос байдгийг бид ойлгож байгаа шүү. Баярлалаа. Заримдаа бид үг үйлдлээрээ та хоёрыгоо гомдоож, хичээл зүтгэлийг тань дутуу ойлгож байсан мөч бүрийнхээ төлөө уучлалт гуймаар байна. Ааваа, ээжээ. Бидний зүрхэнд хамгийн хүчирхэг, хамгийн агуу хүмүүс бол та хоёр минь юм шүү дээ. Үр хүүхдүүд нь хэн төлөө хийсэн бүхэнд баярлалаа. Ааваа, ээжээ, хайртай шүү хүүхдүүдээс.